Сайн байцгаана уу? Алаг даахай гэдэг амьтны тухай ярья. Алаг даахай олон төрөл байдаг бөгөөд Монгол орны улаан номонд орсон нь соотон алаг даахай. Соотон урт чихтэй, хол хол үсэрч харайж явдаг, биенээсээ урт сүүлтэй, жижигхэн биетэй амьтан. Бие нь 9 см, жин нь 23-аас 45 грамм. Сүүл нь тэнцвэр болж өгдөг байна. Алтайн өвөр говийн бударгана харгантай элсэрхэг цөлд голдуу амьдардаг. Харанхуй бүргэхэд идэш тэжээлээ гардаг. Зулзагыг нь ялман гэнэ. Алаг даахай жилдээ 2-оос 4 зулзага гаргадаг. Өргөн орон зай тархан амьдарч 2-14 га нутгийг эзэмшдэг бөгөөд өвөл ичдэг амьтан байх нь. Австралийн кенгурутай төстэй алгын чинээхэн биетэй, үнээ ямааны дэлэнг үдэш болохоор хөгшчхөөд үсэрч дэгдээд явчихдаг өөдгүй зантай амьтан юм гэнэ. Сонирхолтой л юм, тийм ээ. Баярлалаа. Хуудсаа дагаад илүү олон амьтны талаар мэдээлэл аваарай.